За 4 минутанд асуугаад Монголд аж ахуйн бүх асуудлыг ярих гэсэн боломжгүй л дээ. Санда өчрөгшөгш хүмүүс зүйлж. За хэд хэдэн тодорхой асуулт байна. Ажлын хэсгээс эхлээд хариулмаар байна. За боловсролын сайдын хувьд бол үндсэндээ бодлого зангидаа цун доор нь байж байгаа манай газар элтсийн дарга нар санал санаачлагтай гүйтгэл сайтай ажилласан бол зохицуулчих болох ажил нь Монголын хувьд аж ахуйд бас байгаад байгаа юм. Тийм учраас газар элтсийн дарга нар яг өөр өөрсдөө хамаатай асуултуудаа нэг хариулт тагаж. За энэ малын эрүүл мэндтэй холбоотой малын эмнэлгийн газраас өнгөрсөн 42 тэрбум төгрөг төсөвлөгдсөн танад энэний гүйцэтгэл хэдэн хувьтай байна? А гүйцэтгэгдээд үндсэндээ малын энэ халдварт өвчин маань хэдэн хувь тагсан юм бэ? Нэгдүгээр асуулт. За энэ махны экспорттой холбоотой за өнгөрсөн жил миний би мал махны экспортын ажлын хэсгийг ахлаж ажилласан. 160 сая орчим долларын махыг үндсэндээ өнгөрсөн жил Монгол улс экспортлсон байдгийг. Энэ жилийн хувьд жишээлбэл Хятад улс руу одоо ингээд эд шуушны цаг эхэлнэ, мал нядлага эхэлнэ. Хятад улс руу экспортлох, Хятад улсаас ирж адистаачилдаг энэ үйл явц яг ямар явж байна? Миний сонсхны бол урагшаа Хятад улс руу тэр адистаачлах үйлдвэрүүдийнхээ нэр усыг явуулаг үгсэн байдлаа. Гэтэл одоо ингээд наадмын маргааш намар гэж. Одоо ингээд нядлага бойноо цаг эхэлдэг. Нөгөө аж ахуй нэгжүүдийн зохисны зөвшөөрөл нь ирээгүй байдаг. Ингээд экспорт удаашрдаг. Энэ адистаачлах аж ахуй нэгжүүдийн саналыг яагаад явуулахгүй байгаад байгаа юм бэ? Энэ дээр хоёр дахь асуулт тодорхойлдог гэж. За энэ хүнсний ногоочдыг дэмжих зээлтэй холбоотой боловчлуун сайдаа үнэхээр хүртээмж муу байна уу? Үнэхээр юм уу байна? Энэ дээр өнгөрсөн жил за Монгол Улсын засгийн газраас 100 за мал аж ахуй дээр 132.3 тэрбум төгрөг. За хүнсний ногоон дээр мөн бас одоо хөнгөлтөө зэрсэн. Мал аж ахуйч тэр хүнсний ногоон дээрч тэр энэ арилжааны банкны шалгуурыг давдаггүй юу? Жижиг аж ахуй нэгжүүд 10-20 гаатай байдаг юм 5-10 гаатай хүмүүс эндээс зээл аваад амжиргаагаа залгуулах ямар ч боломж байхгүй. Барьцаа хөрөнгө гэж байдгүй. Арилжааны банкны зээл шалгуур. За ойлгож байгаа. За жижиг дундаас авахуулаад одоо зээл бодлантаа болсноос хойш Монгол Улсын засгийн газар гэдэг юм уу бодлогын яамдууд нь ер нь банктайгаа хамтарч ажиллая гэж маш хатуу шаардлагатай. Гэтэл өнөөдөр яг энэ ногоог чинь тарьж байгаа ногоочт маань тэр зээлийн шалгуурыг хангаад механик жуултаа сайжруулах, хуслагаа сайжруулах, саяны сандаг өчр гүшүүний хэлж байгаа зойр савныхаа асуудлыг шийдэх, янзлах ямар ч боломж байхгүй байна. Бидний энд яриад л байгаа улсын хурл засгийн газраас маш олон шийдвэрүүд гарч байгаа. Бүх ажлууд очоод дунд шатны албан тушаалтан дээр очиж гацдаг. Одоо сүүлийн үед бол бүр ил цагаанда гарсан. Шийдвэр үлдэх байхгүй. Дэмэлтийн мөрөд байхгүй. Хариулт хангалтгүй бол тодруулчихсан. За, хэн хариулах вэ? За 84. Товч тодорхой хариулаарай. За мал эмнэлгийн ерөнхий газар 15. Дарахгүй юм шиг. За ерөнхийдөө мал эмнэлгийн төсвөлсөн төсвийн гоц халдвар төвчнөөс сэргийлэх арга хэмжээнд 34.9 сая мал хамруулахаас 28.3% сая мал хамруулад байна. А гүйцэтгэл бол 81.2%тэй. А түрүү би бас мэдээлсэн гоц халдвар төвчний ерөнхий 4 өвчин голомтын тоо 22 оны хос 3 дахин өссөн мал амьтны тоо бол 93%-аар буурсан байгаа. Ер нь бол халдвар төв гоц халдвар төвчнгүү байна. А хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол одоо сүлхийн өвчнөд тэмцэх тархлаажуулалт яаж амрын тархлаажуулалт явж байгаа учраас яг нийт төсвийн тоо одоохондоо хараахан гараагүй сарын дараа гэхэд бол бүх нэгдсэн мэдээ гарна. За 82 гэж байна. Таасаа байна. Хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэр яамны хүнсний үйлдвэрийн бодлого хэрэгжүүлэх зохицуулах газрын дарга 40 сүрэн. За энэ жилийн хувьд бол нийт малын тоо бол 71 сая. Нийт бэлтгэх мал бол малын тоог бол 17 сая 250
3000 толгой гэж үзэж байгаа. Энэ болохоор 543,000 тонн гэж. А тоотой нийтдээ хэрэгжүүлэх мал гэвэл 11490 гэж тооцоолж байгаа. Энэ болохоор тонн шилжүүлвэл 364,000 тонн. За экспорт боломжит нөөц нь гэхээр малын тоон болохоор 55,762 буюу нийт 179,000 тонныг бол экспортлох бүрэн боломжтой гэсэн тийм тооцоо судалгаа бол ерөөхдө гарсан байгаа. За энэ жилийн хувьд бол экспортлох бүгд найрамдах хятадууд руу экспорт хийх авсан асуудал ямар түвшинд байгаа явуулж байна гэдэг гэж. А бүгд найрамдах хятад улсын гайлийн ерхий газраас бол 248-249 дугаар тушаалаар бол тус тус баталсан юм журам гарсан. А тэр нь болохоор 2022 оны 1-р сараас эхлээд тус улсад бол хүнсний бүтээгдэхүүн импортлох аж ахуй нэгж нэг цонхны цахим системд бүртгүүл Монгол улсын хүнсний асуудал хэрэгсэн төрийн захааны төв байгуулга энэхүү цахим систем бүртгүүлсэн аж ахуй нэгжид бол баталгаа гаргаж бол бүгд нэр хатард улсын гайлийн ерхий газар цахим хөргөлж бол ажиллаж байгаа. Бүгд нэр хатард улсын гайлийн ерхий газраас бол 2023 онд бол эрэхтэй 4 аж ахуй нэгжид шинээр ингэ хүсэлт гаргасан. А тай өчигдөр буюу одоо нэг аж ахуй нэгж төрөө цахим шалгалтыг бол явуулсан байгаа. Энэ бол болгом ахм ах маркет дээр цахим шалгалт бол явуулсан. Ингээд нийтээ 5 аж ахуй нэгжүүдийн хүсэлтийг явуулсан. Энэ 248-49 дугаар тушаал нь болохоор нилийн хийдэн тийм нарийн тийм асуумж асуудалтай. Энийг болохоор яг нэг аж ахуй нэгжүүд бүглэж ирэхдээ жоохон алдаатай бүглэсэн. Энээсээ болоод нилийн буцаагдсан асуудлууд бол нилийн байгаа. Тийм учраас одоо яг бол 5 аж ахуй нэгж бол яг бүрэн бүрдүүлээд өгсөн байгаа. Нийтдээ бид нар бол яг энэ жилийн хувьд бол нэг 8 аж ахуй нэгж, энэ 5-аас гад 8 аж ахуй нэгж өгсөн. Тэдрийн буцаагдж ирсэн комитууд бол байгаа. Энэ болохоор яг аж ахуй нэгжүүдээс өөрөөс нь шалтгаалсан бол асуудлууд бол байгаа. За. За, телефоны апчин тодруулна. За энэ хөдөө аж ахуйн салбар гэдэг бол цаг нартаа уралдаж ажилладаг юм байгууллага л да. Тийм учраас миний түрүү хэлээд байгаа энэ дунд шатны дарга нар ажилдаа жоохон шуурхаа сэтгэлтэй хандмаар байна. Ерөөсөө бүх яамдууд дээр ялгаа багхгүй. Яг дунд шатны одоо газар хэлтсийн дарга нар ерөөсөө шийдвэр гаргадаггүй. Улс төржөөл тэрийг хутлаа мушгаал ингээд байгаад сурцсан шүү та нар бол. Энэ хяналтын юутай хата энэ салбарын хяналт төр нь юу болж байна? Энэ жил чиг бороо ихтэй байсантай холбоотой янз бүрийн өвчнүүд их болсон. Энэ жил яг одоо та бүхний хавар хэлжсэн байдаг юм зун урагс тогтоолтоор хүлээжсэн урагцаа энэ жил Монгол ус хурааж авч чадахгүй. Гурилын үйлдвэрүүд Улаанбуудаа авахгүй байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар боловсруулалтын сайдаа ер нь бол энэ Улаанбуудад өгдөг урамшууллыг бэлэн мөнгө хэлбрээр нь биш бордоогоор өгдөг болмоор байна. Бэлэн мөнгө өгдөг трактор техник за хүүхдийн сургалтын төлбөрдөө төлдөг. А бордоогоор нь өгөөд байх юм бол Монгол улсын газар маань хэдэн жилийн дараа үржил шимтэй болно гэсэн. Бэлэн мөнгө өгөөд байхаас илүү бодлого энэ рүү чиглүүлмээр. Сайн хяналттай холбоотой дахиад хариулъя. За, хянгагийн боловсруулалт сайд хариулна. За, бүх хэрэгшний асуулт хариулъя. Түрүүнд хүнсний ногооны дэмжих зээл маш сайн гарахгүй байна гэж энэ хүнсний ногоон дээр бол 6% хөнгөлтэй зээлийг бол бас олгож байгаа. Тэгэхээр банкууд өгнө. Банкнд хүүхний хөнгөлтийг зөрөө гарга өгж байгаа. Ногооны үрийг 80% өнгөж олгож байгаа. Амун хүнсний ногооны техникийг 50% үнийн чөлөөлж байгаа. Энэ бодлогын үр дүнд хүнсний ногоо энэ жил 165,000 тонн авах уу? Түүхэндээ 82% дотоодын хэрэгцээг хангах ийм бодлого юу өрчлөн малаас гарсан шүү гэдгийг бас хэлье. Одоо харин борлуулалтаа дэмжиж урдаас ижил төстэй ногоо оруулах дээр бас тодорхой босхийн өндөрсөх ийм ажил байгаа гэдгийг бас хэлье. За. За, салбарын хэлтийн дараа Жамбын Боцур гэж. 85. Зөв шиг минут ч дууслаа ш. Товчхон тодорхой хариулаа. Асууж байгаа хариулж байгаа хөр нь хаа могийн асуулт. За Бацуур гүшүүн нэрэд татчих юм байна. Тэгвэл 85 хариул. За 85 хариул.
тодорхой хариулахгүй. За та бүхэн өдөр минь үргэе. Хөдөө аж ахуй хөнгөвөлтөр яамны салбарын ялтын газрын дарга сонцолдорч байна. За Авбекер гишүүний асуултанд би хариулъя. Тэгээд энэ салбарт бол манай салбар төлгөд болон төлөв төсөн шинжилгээг бол хийж байгаа өр удаан дээр. За ялангуяа нь экспортод гарах нь махны үйлдвэрүүдэд ажилтнуудын шалгалтыг одоо явуулна. За одоо 10 сарын 20-ноос шалгалт эхлэж байгаа. Цаашдаа нь хятад улсаас экспортыг дэмждэг энэ компаниудыг олгод эрхийг олгодог биш. Монгол ус өөрөө экспортыг гаргадаг эрхийг бий болно гэсэн зорилготой ажиллаж байгаа. За баярлалаа. За Жамбын Бацур гүшүүс.